соёо моён дургуу тэгээд хоол идэж явах дургуу хүмүүс үл тэгээд нэг үзэрэ. За Умс Китаны тухай Умс Китан шинэ жижиг юу агуулдаг юм? Ягаад энэ бүдүнгис нарийн гэж идээд байгаа гэдэг талаар ярих гэж байна. Энэ махан хүмүүс карнивортой орно, тийм ээ. Тэр карнивор болж байгаа махан хүнсээр хоолж байгаа юм байвал Умс Китай идэж болно. Би бол амтлагаагаар өөрөө чанаад идсэн. Гадуур бэлний авахар бас жоохон амт чаны таалагддаг. Хангалттай юу санаад хүрдэхгүй. Учраас ингээд өөрөө аваад цаанаас Умс Китай өсөөд болтгоо. Тэгээд авлаа. За эхлэе. Окей. 30 минут Умс Китай маа бүгдээс яхаа яриад хэмдэж жилийнх нь ойлголтыг өгөөд балент нийтээд гол хөрөх гээд урд идэхгүй л. Ой зөөлөн гол нөгөө буцлахгүйгээр зөөлөн гал дээр 90-95 градустай чанж байгаа. 6 цаг чанууд уулна бүр гоё болох юм лээ. Би жоохон яарад орой мах юм ер нь мэддэг байхгүй. Тэгвэл 6-аас өмнө идэх гээд 5 гаргацсан. 1-2 цагаас хойш чансан каниг биш нэгээс хойш чансан гэдэг 4 цаг орчим бол чансан байлаа. Окей. За Умс Китай гэж юу вэ? Адууны дотор гэцэрсэн оромог маягийн махан хоолоо. За гарал үүс нь ер нь Монгол гэдэг юм билээ. Нүүлтчлээс гарч ирсэн нүүдэлтийн малын одоо тийм ээ махны соёлоос гарч ирсэн байна. За нөгөө нэр нь Умс Китай гэж юм хятадтай холбож ойлгоод байт юм билээ. Үгүй юм байлээ шүү. Би бас ах тэгж бодоосгүй хятадтай хамаагүй юм билээ. Угсаад Умс Китай гэдэг нь нүүдэлт өгсөн нэр юм билээ. Окей. За бүтэс нэршлэн Умс нь адууны бүдүүн гэж. Китай нь адууны нарийн гэж. Тийм ээ. Гэхдээ хэлбэрийн хувьд энэ ч нөгөө үхэр адууных ч юм л үхэр хоньноос үл нэлээ өөр. Сайн чанахгүй бол тийм уран зөөлөхгүй. Ер нь аль анти гэцгүүцээ. Сайн штэ. Басна. Хитрхи бит зөөллөөдөө заяа. Битүү чанагчаар ингээд махыг муулж болгоод задлаад хамаг хэрэгтэй шимжил байхгүй болгоод байгаа ч юм. Тийм хүмүүс аюу их байна. Окей. Энд зайлууртай байх хэрэгтэй. Над шиг би чаваас бас тийм сайн шүттэй биш шүү дээ. Шүдэндээ анхаарах хэрэгтэй. Тэр ч юм ингээд гой зайлууртай. Наа. Чи бас тийм зөөлөн биш шүү. 4-5 цаг часаа. Араа шүдээ ажиллаж болж байна. Би одоо шүд муутай гэхэд чаваас баргийн амтнаас илүү ирүүтэй шүү дээ. Хацалтын үс цайтай хөгжүүлсэн байхгүй сүүлийн 2 жил. Ирүүн шүдээ хөгжүүл ойлгож байна. Хөгжүүлнэ гэвь мистасл яриаггүй, шүдний хэмж яриаггүй. Ажлуул дуулгаа ажил хэрэгэл араа шүдийг тийм үү? Өөрөөр яг бүрэн шүдтэй байсан бол өөр гоё лаахгүй юу? Өөрөө чансан. Давлуулээ. За бүдүүн гэж нарийн гэж тийм ээ. Гэлсэн. Амт сайн цэвэрлэх хэрэгтэй, чанж болгоно. Битүү чарагч юм битгий гэрээ. Удаан зөөлөн галаа тийм ээ. За. Ер нь юу агуулгад юм бэ? Шимжиж хэлээ. Умс Китай тийм ээ. Мэдээж уурга, бортын тийм ээ. Амины өвчлүүд. За мэдээж уурга юунд хэрэгтэй тийм ээ. Булчин биеийг нөхөндөлжүүл ер нь биеийн протеинийг нөхөд зайлшгүй шаардлагатай тийм ээ. Мэдээж уурга авах болно. Амтны гаралтай малын хүнс тийм ээ махан ус учраас. Уурга дотроо коллагены төрлүүд type 1 2 3 байдаг тийм ээ. 6 хүртэл. Коллаген айгүй ахиу, аюун байдаг. Аюун. Жөөсөн. Коллаген гэдэг нөгөө альс үе мөч холбогч идүүд маш коллагенээр бий болдог. Олон ингээд нөгөө матриц байгаа шүү дээ. Коллаген, протеин, амины өвчлүүд тэгээд маш олон төрлийн микро буюу минералууд байна. Эдний матриц бүтцээр бий болж байгаа. Гэхдээ коллаген илүү үе мөч холбогчид ашинд илүү агуулгадаг. Өөрөөр илүү шаардлагатай гэсэн үг. Манайх нөгөө гаднаас нь ингээл гоосхны бүтээгдэхүүн баадна бас нүдэл тэ. Та ингээ өөрөө сарал та. Ночиг цагаан арьстай
цэвэрхэн арьстай амар ховор штэ. Би арьсандаа юу ч хэрэглэдэг вэ? За энэ 3 4 хоног нөгөө ажиллаж жоохон буруу төлөвлөснөөс болоод нойр муутсан. Тэглээс нэг айс муутсан юм алга. Гэхдээ тэрнээс бол ханаад үрчлээ. 2 хоног нус гараад одоо гайг болчихно. Харцууг зүгээр болчихлоо. Энэ хурдан идэгдэг. Яаж протеин өөхтос маш сайн иддэг. Маш сайн би нөхөн төлждөг. Гэхдээ яг ч нойрон дээр ингээ хайхрам хамтаад ивэл бас л би юм боддог байна шүү дээ. Тийм ээ. Одоо угаас сэрүү орж яг 100 компьютер өчиг. Сэрүү орж одоо ч гадууны мах идэх цаг байхгүй. Энэ босчууд хийж бол заавал өвөл идэн 100 идэн гэсэн байхгүй заа нөхдөг байхгүй шүү. Идмээр өвөл тэгэл ид заа юу. Умс гитай тийм ээ. Коллаген дутагдаад тийм ээ. Ялангуяа үе мөччин шархаад өвдөөд энэ жоо олон жил явцсан бол коллагентэй шир хуйхтай мах умс гитай өөр юу гэдэг нэ. Бүгдийг идмээр сольж зүгээр ид. Тэгээд авах талент нь гой залжууртай зүг их юм бол шүд 90-10 сая өгчих нь тэ. Дааш нь үсэл өөр юу ах вэ? Шинжлэх. Дамжиж махан дөрөл угаасаа улаан мах. А тэр дундаа тийм ээ илүү коллаген агуулдаг бахна. Илүү бас Б-ийн амин дэм үнд агуулдаг нь. Ялангуяа B12 гэж байна. B12 болохоор мэдрэлийн систем, тарих нугас тийм ээ. Тэгээд цуснд цус төлчүүд хамгийн чухал. B12. Энэ нь бол тархины гол витамин гэж үздэг. Тийм ээ. За дараа нь. За мэдээд эрдэс тийм ээ минералууд. Төмөр, цайр, сэлэн. Ерөөсөө нөгөө дахлааны хамгийн чухал минералууд. Ойлгож байна уу? Төмөр, цайр, сэлэн. Цайр бас ходоод нь хоор шингэцэд ходоод хүчилт хамгийн чухал. Сэлэн дахлааг дэмждэг, дахлааны зайшгүй шаарддаг бас нэгэн чухал минерал. Тийм ээ. За төмөр ойлгомжтой тийм ээ. Цус нөхөн дөлжүүлэх бие зайшгүй байх шаардлагатай улаан эсийг бүрдүүлдэг. Улаан эсийг зайшгүй шаарддаг. Өөрөлдөө нөгөө коллагентэй юм гоё нүүрэндээ төрхөөл шаваал та буушиг бахан коллагены витамин угаал. Гэхдээ нөхөд чанартай баг зэрэг нэмэр болж магадгүй. Тэгэхээр эзээ чинь махан хоол шиг тэр дундаа энэ тийм ээ сайн чанарын коллагыг хагуулдаг энэ бид нар шиг сайн шингэхгүй, хөрвүүлэхдэггүй bioavailability буюу тийм ээ хүний бие шингэх, хүний биеийг хүлээж авах чадвар нь маш бага. Хэрэгтэй. Ялангуяа ургамлын гаралтай зүгээр хог мөнгөний гарч дээрээс нь бие ордуулаад байдаг. Атоны ширийдж болно шүү дээ манайхаа. Компьютерс цацсан. Би зүтүүлчлээсэн шүү танаас. Атоны шир гоё шүү дээ. Атоны шир, үхрийн шир, хоньны шир, хаа ширж идэх би зүтүүлж үзүүлчихсэн. Үзүүлчихгүй идэх. Зөөлөө. Зөөлөн мөртлөө зажлууртай заяа. Бас тийм ингээд битүү чанагчаар юм шиг ингээд дадлж байгаагүй заяа. Гол зажлууртай. За тааш нүргэлээ. Гол юм байр. Хадуураад шүү. За юу желатин нэг ярих хэрэгтэй. Манай желатин гэдэг тийм нөгөө чихрэн болохоор юм цолцсон юм байгаа желатин гэдэг. Тэр чинь бол заавал сахар нэмэхгүй бол байгаль угас байдаг. Нөгөө манайхаар царцаамаг штэ. Царцаамагт ордог гол буцахгүй желатин гэдэг чинь юм царцаамаг үүсгэдэг тэр бодис гэж. Тэр арьсанд хүний биед тийм ээ үе мөчөнд бас маш сайн. Коллаген желатин хоёулаа маш сайн. Хүний биед хэрэгтэй. Желатиныг бас юм амьтны арьс ойлгож чинь үе мөчийн ходоодноос гаргаж чадахгүй болдог. Угаасаа бид ширнч байдаг тийм ээ. Шир чанаад царцаамаг гэдэг. Тэр барьцалтуулаад байгаа. Тэрийг ч ашиглаад бас тийм үү жимс амттай идрээ. Тэгэхээр яг тэр чинь ингээд илүү хор болчиход байна шүү дээ. Желатин дангаараа яг байгалийн хэлбэрээр бол аюул сайн хүний үе мөч арьсанд хэрэгтэй сайн шинжиж болохгүй. Окей. За. Оо яриаггүй юм уу вэ? Тий. Мэдээж яг арьсанд амарсаа ойлгомжтой үе мөчийг ярьсан. Тий. Ходоод гиз
ханыг эмчлэх, сайжруулах, зузаатах үүрэгтэй. Ерөнхийдөө энд яагаад угаасаа энэ ч өөрөө саяны хэлдэг желатин желатин, коллаген, тийм ээ, амино хүчлүүд саяны орсон минералууд чинь бүгдээрээ ходоодонд байх хэрэгтэй. Энийг чи бас идэхээр энийг өчм шингээж яваад ирүүл сайн хэрэглүүл ходоор ч юм сайжрна. Сая бас энэ мэсэж нөгөө ходоодоор ресет хийж тийм ээ. Яаж ходоодоо сайжруулсан байх гэсэн. Нэг хэрэглэж өгөх юм нэнэхгүй. Махан дундаа ходоодны хан гэдэг ба шүү дээ. Ходоодны хан, 12 нуглаа гидсний хан. Тэр нуглаа, тэр завсар тэнд одоо бүрхүүлтэй нь байдаг. Бактери хан тийм ээ зэрийг зузаатах, хамгаалах. Тэрийг бий болгоход энэ саяны ярьсан минералууд, коллаген, тэр цаана пептидүүд, желатин чухал байх хэрэгтэй. Бас хоол хүнсээ авах. Би одоо баруун килограмм хэдээд хараас нь бараг 1.5 кг умсктай шүү дээ. Цатадгүй. Өөр нэг умсктай гэдэг бол дэмж идэх гэдэг шиг байна. Хэлзэрэг ойрхон идвэл зүгээр болоо. Харцангуй эрүүл хүн тийм ээ. За эрүүл бус тусмаа яг үндэ. Ходоо чи шингээд чадчихвал махан хүнс их хэмжээнд тултна гэдэг. Бүр хүчлээ гитүүлэх нь хайшаа юм тийм хэрэггүй. Өсчл байвал идмээр санагдвал цатлаад нэмээд идээд л. Угаасаа чи их хүмүүс шим жижигэн дутагдaltaй багш. Би тийм байсан ч. Идэх тусам цадад сурна, шингээд сурна тийм ээ. Гэхдээ мэдээж бүхэн чадна гэж хэлж байгаа юм биш шүү. Асуудал байвал зогсоогоо судлаад тийм ээ. Өөртөө тааруулах хэрэгтэй. Дасан зогсох хэрэгтэй. Нар чи 1 кг 2 кг өдөрт тийм ээ. Махан хүнсийг идээд шингээгээд сайхан унтчихдаг хүн маш ховор цөөхөн. Гэхдээ байгаа. Дэлхийд арилсан байгаа. Тэр чинь би өрнөж өөрөө ирүүлж ходоод 11-аас бүдүүн гэж тийм ээ. Илэг, бөөр, цус, энзим, дээрээс ялгаа энзимүүд, дааврууд тийм ээ. Бүгд хангалттай хэмжээнд яалгалдаг, ходоод өвчл хангалттай хэмжээнд үйлдвэрлэгдэг. Тийм байж энийг махыг өөхийг шингээд эргэл сон. Нойр уучгаа өвдсөн хүн за эхлээ гол юм дуусгачих. Тэгээд асуулт руу орно заяа. Жохон төвчөртэйгээр. Энэ бас хөрөх гээд байна. За. Тэгээд ингэж байна. Арьсан цай, үе мөчин цай, ходоод гидсэн угаасаа сайн. Авшаа жохон дадлах юм бол цус огтлон мэдээ цай. Тийм ээ нөгөө төмөр B12 пам тийм ээ цай. Өөр дэндөө өвтмийн минерал байгаа. Дархлаа дэмжин. За саярч тийм ээ цайр силен ингээ олборчоо. За ядаргаа тайлна, нэрчүүч нь тархины үйл ажиллагаа сайжруулна. Танаа нөгөө brain fog гэдэг нь тархины үйл ажиллагаа дэмжих тийм ээ B12 төмөр багтэн. За арьс ус хумсыг бэхжүүлнэ. Нөгөө л коллаген, желатины асуудал тийм ээ гол бүтээж байгаа учраас. За цаашаа эрүүл ах вэ? Тэр мөр ах вэ? Нэрээ одоо нөгөө зарим хүмүүсийн асуусан ч байгаа би зөв холстрийн өгсөндөө одоо юу гэдгийг нөгөө тулаатай хүмүүс хэрэгжилж болохгүй ч юм уу юм өштэй хүмүүс яах бол энэ төр гэдэг үгүй ээ. Холстрийн нэгдүгürt угаасаа падли байхгүй. Холстрийн би зөндөө видео ярьсан. Холстрийн бол угаасаа яг цэвэр сайн чоны махаар хүн өөрөө эрүүлжсэн байгаад л холстрийн их бэнэ баг өнө хийх тохиолдолд 95-аас 90% нь бол падли байхгүй өндөр байна уу? Өндөр багцсан баг сайн болчиход байгаа. Жижигханаа судалгаа туршилт юм байна. Дата гаргахаар. Төрчлөлт юм. Фашн. Тулаа. Тийм ээ. Нэгэнт хүндрээд үе мөчний өвч яа дээ. Нөгөө л нүүрс ус, боловсруулсан хүнс тийм ээ. Бодит солилцооны гажуудал, метаболизмын синдром ингээд дотор эрчим системийн гажуудал аюу бол юм байгаа тийм ээ. Цус багтдаг. Эдгээр чинь ингээд нийлж урт хугацаанд явсаар угаад маш олон төрлийн автоиммун тийм ээ. Бодит солилцооны гажиг нөгөө талдаа дахлааны хомсдол гажиг руу орчдөг. Дахлааны эдсүүд өөр өөрийгөө барьдаг, өөр өөрийгөө дайсан гэж гэмтээгээд байдаг. Ингэсэн тохиолдолд эн чинь хүндрээд өрсөлдөнд явсараад ясандаа ордог, үе мөчөнд ордог тийм үү? Тэгээ үе мөчөө идэж эхэлдэг, задлж эхэлдэг. Олон шалтгаан байгаа л энгийнээр ярьж байгаа. Тэнгүүд ихэнх юм баг юм идсэн идээгүүл угаасаа л хүндэрэн заяа. Эхэндээ баг гүрийцсэн дээр. Гэтэ энэ жоохон хариуцлагагүй л байгаа юм шүү. Зүгээр ойлгоорой. Богино хугацаанд хүндэрнэ. Ихэнхдээ.
нүүрс ус сахар гурил будаа юу ч хийсэн хүндрэн штэ. Биеийн мэдвэл бүр хүндрэн. Тэр тулаа уймшны өвчин, шалгирах өвчин тийм ээ хөлөм өвдөх энэ чинь яаж байгаа. Коллаген дутагдсан, шинжижэлэн дутагдсан. Нөгөө дотор нь байх хэвээр яадаг зөөлөвч хідэн гимтэд баг устаа далга болчихсон. Энэ чинь нөхөн сэргээх бий болгох гэдэг чинь айгүй урт хугацааны ходоод гидсэнс эхлээд маш хүнд процесс واخгүй. Олон юм амжилт хэрэгтэй болно. Тэгээ ингээд эмчилгээ явж явах чинь мэдээж хүндэрнэ, детокс хийнэ, хүн хороо зайлуулна. Хороо ирүүлэхгүй хороо гаргах шиг эхэлнэ, тийм ээ. Яг л ханиа төрчихөр яадаг үлээ бид нар ханиагаад, найтаагаа, тийм ээ. Хамаараас хамаг юм ингээд гаргадаг шүү дээ. Яаж байгаа? Дотор байгаа хог новшоо, тийм ээ. Биесээ үрслээр зайлуулдаг. Үрслүүлээд хамар, амаар, тийм ээ. Шүл, нус тэр гардаг. Тэр чинь цаана үрсэн шүү дээ. Тэнтэйгээ цуг, бохирдол, тийм ээ, элдв хорнуудаа зайлуулдаг хөхгүй. Нэг хэлбэр арьсаар галгана, арьсаар ялгарна, нүксүүгээр гарна, баашээсээр гарна. Энэ хороо болгон аюу бол янзаар зайлуулдаг шүү дээ. Тэгэхээр энэ детокс гэдэг процесс ч өөрөө нэгэнт өвчин чинь өндөрсөн суур өвчтөй хүмүүс явж болохоор богино хугацаанд хүндэрнэ. Зарим хүний давж чадахгүй учраас яадаг төр хугацаанд зогсоодог, удаашруулдаг тийм ээ. Хистамины одоо эффект, тэр хашгийн эффектүүдийг удаашруулах гэх юм. Хэн тул буцаагаад хороо багаар хэрэглэж тохиол янз бүр хүндэнд харуулах хэрэгтэй. Тийм ээ. Яана цаддаг бай. Нэр яалч ингээд гадаа хүүтрээд байгаа юм байна л да. Тэнгүүч аюу хинэрэг шаарддаг. Эрүүл байх. Тэгээд дээрэс нь нөгөө 2 3 хоног ханиад ч юм уу юу ч юм те. Ханиаднаа зүшилтэй ханиадны томооны бактери саасаагүй л байгаа. Би нэг 2 3 4 хоног ингээд нойроо алаацсан байхгүй. Тэрнээс болоод ингээд бактери вирус үрдсэн. Тэгээ 2 хоног болоод одоо айгүй хайтайхан болчихлоо. Тэнгүүд араас нэг шимд ижилээ шаарддаг байна. Өөр нэрээ хэлж байгаа ямар давтамжтай идэх вэ гэдэг. Өөрийгөө сонс. Чи харьцангуй эрүүл бол өсчээвэл ид. Ид хийхдээ бүхэл хүнс, махан хүнс тийм ээ голчлон ирж байгаа шүү дээ. Байгалийн хүнс. Тэгээд сайн яг юу идэх гээд байгаа өөрөөсөө мэдэр ойлго. Тийм ээ. Нэг л омсктай ангууд би чинь цааны хан коллаген, пептидүүд, желатин ч юм уу та амины өчлүүд над хэрэгтэй шүү дээ. Минералууд ч юм уу. Тэднийг мэдрээд нэг ийм мэдмээс авсан тэрийг харахаар амттай. Окей. Хөрсөн зүгээрээ гэнэ. Хажаа гайгүй. Гэтэ бол халуунцсан гоё л да. Гэтэ хөрсөн ч болно. За, өөр дутуу ирсэн юм байна. За. Ерхий санааг аягүй довчих юм яриад дуусгах чи. За одоо нэг хэдэн комент хариулчаад дуусгана. Угаасаа нөгөө онцгой маш дуусчих. Өнөөдөр зүгээр бэлдээгүй учраас жоохон чанар муутай утсаараа баяа хийлээ шүү заяа. Маргааш нөгөөдөртөө багтаад дахиад гой загсны талаар 2 3 төрлийн загас юм. Энэ ямар үе загас гэдэг. Загсны ягаа идэх талаар бас. Яна. Зүгээр тестлээд ингээд хоолны бас хаяа нэг ирээлүүд хийж үзэж байгаа байхгүй юу. Тэр жоохон шэрлээд үзээд өгч манайхаа. Ялангуяа карнивор махан төрлийн хүнснүүд монголчуудын гослон нэг хэрэглэж чаддаггүй тийм ээ. Загсны ойлголтуудыг бас өгмөр санагдаад байна. За комент хардах. За манай хотох комент хардах заа. За шүлийн уучлах уу гинэ. Би нэг эхлээд шүлийг асгасан. Дараагийн шүлийг. Юу доохгүй. Яг үнэхээр сайн цэвэрлээд гоё ийгээд уучлах магадгүй л дээ. Би надад бол амтанд халагдвал би уудгүй. Зайлшгүй шаардлагатай биш. За. Зайл комент эндээс харъя гэдэггүй юм. Тийш харахаар удаад. Адууны мах хөөх омега 3 юу? За омега 3-ыг загас дээр илүү байна. Гэхдээ хэлж байгаа санаа. Заавал зөвхөн загсанд байдаг гэж шүүхгүй. Заавал загсны тусандагч биш яг сайн загсанд илүү их байдаг. Гэхдээ
адуу, үхэр, хонь ер нь бол ингээд бэлчээрийн байгалийн үнсээ идээд тийм ээ. Хичээлээ зүв аваад эрүүл стресс багтай байх тусмаа мал амьтанд омега 3 ч омега 3, 5, 6, 9 юу гэдэг нь ингээд ер нь аюул болно лээ. Яг бид нар онцлог омега 3, 6 гэж ярьдаг. Тэгэл яг маркетинг хэлбэр ашиглаад байгаа байхгүй. Маш олон төрлийн тийм ээ. Тос үлсэр угаасаа байгаа. Ихэнх мал юм байна. Яг их баг гэдэг л ойлгож байгаа. Айлцахаас авсан байг нэ. Өнөөдөр зөвхөн залхуураад нөгөө студи руугаа явах цаана нөгөө миний дэлгүүр хайпермаркет гэдэг чинь наны зам яа. Тэндээс авсан. Үхрийн гүзээ бас ижлүүг нэ. Энэ ойролцоо бүтцээд ойролцоо шүү дээ. Гэхдээ амт болон цааны юу юм аа. Умсктай илүү гоё амттай. Байгаад дээ учраас хүмүүс хийдэг юм л да. Өнөөдөр андаа бүр цагаарч юм уу. Өөсөө хэд он зөвхөн мах хийж байгаа. Яг нөгөө 100% карнивал руу орох гэж өөр дээр ингээд ойрхон тушаад 100 болгоо жоохон алдсан байхгүй. Алдчих явахтай угаасаа байхыг алдтай биш. Одоо зориуд дараагийн хичээл нэмээ угаасаа эхлэж байгаа. Миний өмнөх 2 хичээл дууссан хаацсан. Одоо дараагийн хичээл яг гоё цогцоор нь багцаар нь яг базаад тэгээд гоё амьдаар хийх гэж байгаа. Ер нь махан хүнсэн дээр суурлах юм. Гэхдээ гоё шин орцууд туршлагаа илүү нэмээд явна. Тэрийг ихнэл өөр дээр яаж нэг сар турших гэдэг. Өмнө зөндөө ойлцлээсэн л дахиад энэ удаа илүү урт хугацаанд баймаар гоо тогтмол урт хугацаанд. Тэгээд илүү үр дүнг нэг өөр дээр яг ер нь ямар үр дүн гарах мэднэ. Гэхдээ урт хугацааны өөр дээр гоё мэдэрсэн урт хугацааны үр дүн хармаар байгаа байхгүй. За энийг хариулаад өгч болох уу гэж гуугаад байна. Төсний төсний 0.3 см хойш ургацтай талаар зөвлөгөө өгөөч. Төсний ургацыг байхгүй болоод судалгаа гарахгүй байх та төсөө авах юм. Ургацэг чулуу ургацэг юм уу те төсний чулуу яриад байгаа юм уу? Гэхдээ чулуу үүсдэг л дээ. За ургацэг байж болно. Яг ургацэг ч өөрөө нөгөө ходоодны одоо нөгөө эдийн шинжилгээ авдаг шиг тийм ээ авч болоод тэрийг одоо юу гэдэг шинжилээд хоргуу гэж гарах юм бол тэрийг хүндрүүлэхгүйгээр тийм ээ тэрний acute effect гэдэг юм одоо нөгөө ингээд хүчтэй сөргөнлөө үзүүлдэггүй тоол хүнс идэх тийм ээ амьдралын чанарт нөлөөлдөггүй нэг хүндэрчээгүй бол тэрийг хадгалаад муутгачихгүй яж явах бүрэн боломжтой шүү дээ. Гэхдээ шинжилүүлсэн дээр баталгаатай. Юу мэгэж өгөх те. За үргэлжлүүлээ. Махан хоолнд ороход идэх зуршил буудаггүй за хүнээсээ болно уу идэх зуршил гэдэг чинь арцсангүй шүү дээ. За чи юу гэх магадгүй тэ хангалттай хийчихсэн хангалттай би чинь дасан зогтсон үнхээр эрүүл супер тийм ээ одоо би чинь бүтэц мүцэнг асуудал болчихсон тийм ээ протеин одоо нөгөө ясны мас булчингийн мас холбогч идүүд чинь ингээд тийм хангалттай зуршил үрчсэн цоо эрүүл хүн бол тийм ээ хаяа юм идэхгүй одоо юу гэдэг идэх зуршил буурах бол өөр асуудал биш шүү дээ. Заавал өдөр болгон юм идэх халахгүй байнга идэх халахгүй. Эсвэргээрээ би чинь суйлддаг, ядардаг, ходоод муутай асуудалтай хүмүүс хоолны туршил бүү байх бол тийм сайн юм биш. Илүү нарийн асуудал тийм ээ. Сан байна. Дааврын ч юм уу, ходоодны ч юм уу тийм ээ. Бодис солилцооны удаашрал бамбай тэрхтээ холбогдсон наацах юм асуудал байгаа л гэсэн үг. Окей. Тийм ээ ургацтай полипс ярьж байгаа юм тийм ээ. Полипсоо шинжилүүл дээж ав. Тэгээд аюул багтай нэг томрохгүй юм уу тийм үү? Нэг жилийн зайтай ч юм уу, улирлын зайтай үзэнгүүд нэг томроогүй өөрчлөгдөөгүй эсвэл багасаад байвал нэг асуудал биш. Гол нь хортой юм уу, хавдрын түвшинд хүрчээгүй байх хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгээд болоо. За англи жаргал ингэнэ. Дамма хидээд байгаа таргалдаг юм лээ. Би 10 кг нэмсэн гинэ. За одоо нөгөө таргалдаг гэдэг ойлголтыг энэ за одоо ингэ нуршаамал аймаг. Таргалыг бол таргалж болно заяа. Угаасаа турчж болдог, таргалж болдог. Супер ихгүй ч яг зүг хийж чадах юм бол. Нөгөө талаас юм аа. Чи угаасаа амар хитүүлж идээд тэгээд дам мах идэхтэй яг үнэхээр яг дам мах идчихэе нөгөө. Яг чанартай сайн эрүүл махыг хангалттай өөхтэй идчихэе. Эсвэл протеиныг хитүүлээд байна уу тийм ээ. Зохис хэмжээг алдагдуулаад байна уу. Эсвэл цагаан мах.
тийм ээ. Илүү өөх багтаа мах хийдээр дэвэл протеин чинь өөх болох магадлал, глюкоз болох магадлал аюу өндөр шүү. Протеин итрүүлэх тийм сайн биш. Тэгэхээр ямар кат, ямар төрлийн өөх тостой юу, ямар хувь эзэлсэн, ямар тийм ээ агуулмжтай мах идрээс хамаарат таргалах турах гэдэг асуудал угаасаа байгаа. Тэгтээ заавал таргаллаа гэдэг нь мууч гэсэн үг биш. Турах нь бас мууч гэсэн. Яг таргалт турах ихэнхдээ зүгээр л ерөнхий масс жин яриад байгаа байхгүй. Би бүтцэх хэвээр. Чи жин нэмээд над чиг үгдийн дээ. Одоо би өөрөө л яриа л та тийм. Үгдийн 87 кг байж байгаа 100 муу хурж болно шүү дээ. Тэгтээ яг жингийн үзээд нөгөө өөхний эзлэх хэмжээ дотор өөхөл тийм ээ. Завсын өөхлөл, эд эрхтний өөхөлтөө үзээд тэр нь ингээ 20% дотор ч юм ойролцоо тийм ээ байгаад ясны масс тодорхой хэмжээ нэмэгдээд, протеины агуулмж нэмэгдээд, ус барих чадвар нэмэгдээд, ялангуяа ясны булчин, ясны холбогч булчин, том булчингууд чинь массын хувьд эслэхүүний хувьд томорсон байвал тэр жин өсөх сайн байхгүй. Ойлгож байна. Эрүүл жин гэж байгаа. Тэгэхээр их баг байх нь сонирн биш. Тэрийг бүтээж байгаа агуулмж body composition гэдэг байхгүй. Тийм ээ. Тэрийг харах нь гэж чухал. За. Махнооны хэрэглээний гамбан затягныг авч чадахгүй л байна гинэ. Гүрэл гадуур байгаа шүү дээ. Бид ийм арц тэгэл нөгөө герман дэжгүүрээр ордгийн одоо бас хаяа нөгөө хятад руу захиалж одоо бас гоё юм томыг бас авах гэж байгаа. Голчлон бол одоо энэ нэг юм өдөр тутамдаа энэ германы идек гэх байхгүй. Энэ их дэжгүй. Зузаан. Тэгэхээр энэс зузаан бүр 4 см-ийг утгах авах гэж байгаа. Захиж болж байгаа. Энэ нөгөө зузаан тэгээд энэ нөгөө мах идэхэд ингээд хүрээт энэ засал энэ нөгөө жуйс одоо цуглуулагч гэдэг тийм ээ. Махны шүүс тийм ээ. Энэ дээр гадуур насрахгүй гэсэн. Энэ нөгөө ийм арт байдаг. Энэ Монгол шүү дээ. Энэ яахтэй пиццаных байхгүй юу? Гэхдээ махан хэрэглэж байгаа. Яг төмөр ус байгаа. Автга төмөртэй. Асууд бүр том байгаа. Одоо нөгөө маха бэлтгэхтэй би бол нөгөө энийг хэрэглээд байгаа. Өөр юм том. Энэ хомины зүгээр маха янзлдаг, бэлтгэдэг, вакуумддаг. Автан бай. За. Сунжаад явах. Ажлаа утгахгүй л. За тэгээс шүү. Махан мацсан шилгэд нөгөө махчид энэ бол бүр ингээд юу нь яагаад бид нар мах идэх юм бэ? Яг канивор юу нь хүн төлөвлөлт ихэнх хугацаанд ихэнх амьдралынхаа түвшинд юм. Ялангуяа одоогийн тийм ээ хүндрэлт хүмүүссэн сүүлийн сая жил ялангуяа сайхан 150,000-аас тийм ээ сүүлийн 50,000 жилийн асуудал. Тийм ээ энэ дээр яагаад энэ голчлон махны төлөө дайтдаг гэсэн мах яагаад идэх ямар махыг яаж иддэг байсан тийм ээ тэрийг түүхэн үндэслэлтэйг нь тэгээд энэ махыг яаж идэх тухай илүү дэлгэрэнгүй өмнөх сургалтын бүх материалууд орсон шинэ сургалт бол хийн. Энэ сарда багтаах санаа багтахгүй бол эх сараас ч юм заяа. Тэгээ нэг магцэн хөлдөөх арга зарим мах хөлдөөхөд гялгаруутны хамт ордог гинэ. Тэр нэг зориултын уут хэрэглэх хэрэгтэй байхгүй юу? Ойлгож байна уу? Тэгээ яг би айлхаар махыг хөлдөөхгүй гэж боддог. Вакуумдаад хадгалдаг. Тэгээ зориултын нөгөө махны юм уу хүнсний вакуум гэж байгаа шүү дээ. Тийм уут гэж юм. Тэд нар харьцангуй гайгүй байдаг. Миний анзаарсан бол нэг хамт бас нөлөөлөд дийдэггүй. Урт хугацаанд хөлдөөхөд угаалаа эрсдэлтэй шүү дээ. Ер нь бол нэг сар өсрээд 2 сар л хадгал гэж би хэлээд байгаа. 3 сараас дээш бол ер нь ямар ч гоё мах авах юм бол авахгүй ч хад идэж болно л дохор болчихгүй шинэ дижэл нь маш муу болдог. За хөөрхөн штэ гинэ. За баярлаа. Мах зүгэлдөөх за. Альтаа миний нөгөө нүдний өнгө ямар гоё юм бэ гинэ. Миний нүдийн өсний өнгө нөгөө эмгтээчүүд амар хатаахдаг ус 10 жил их сургуульч гэсэн. Тэгэхээр тийм гоё юм шиг байгаа. Минь бис ойлгохгүй. За. Сонгон сармис байнга итгэн зөв гэтрүүлээд хэрэггүй шүү дээ. Тэгэл чинь нүүрс ус байгаа. Байгалийн өөрийнх нь тийм ээ халуун юм юунууд молекулууд байгаа тийм ээ. Байгалийн одоо ургамлын молекулууд гэсэн үг шүү. Энэ олон төрлийн юм. Яг анти нөгөө оксидант ч юм уу тийм өрслис мэсрэг яг эффектүүд байдгийг надад бол их тийм шаардлага байдгүй. Ер нь яг бага хэмжээнд үл асуудал үүсэхгүй л.
Харин тий та нар ингэж байгаа байхгүй. Сургалтын суугаач би сургалтын сүлд ярьсан математикт ярьсан байхгүй. Гэтэ одоо бол дууссан заяа. Дараагч дээр суугаал. Энэ нар ингэж байгаа байхгүй. Том үнсээ авахаар чинь тэгэл нам хөлдөөгөө л урт хугацаагаар идэх штеп гэдэг. Энэ чинь хамгийн том алдаа баг. Бид нар штеп махыг ингэж шинээр нь чанартайгаар нь идэж чаддгүй. Тэр нь яг биднээс зөвхөн болоод байгаа юм шиг дээ чи яг. Чи одоо бол Таиланд, Вьетнам тэг ингээд гоё арлын улсуудаараа би одоо түрүү жил 3 сар явлаа чи бараг 20 улсаар явсан. Тэгэл гайгүй хөгжсөн улсуудын хамгийн гол давуу тал эрүүл мэндийг юу тодорхойлдог гэж чанартай шинэ fresh food гэдэг байхгүй. Fresh meat, шинэ мах тийм ээ. Өглөө ингээд орлоо далайн мах, далайн загс тийм ээ бүх төрлийн махнууд ингээд зарим нь яг ингээд жоох вакуумдсан, уудалсан, зарим нь огт уудалсан ингээд өглөө болгон шинээр хөлдөөхгүй. Чи Америкт энэ төрч адилхан шүү дээ баруун Европ. Дандаа шинээр нь ингэж идэх боломжтой болгодог. Манайд бол тийм боломж айгүй баг. Гэхдээ яг зах ч юм уу арай зах одоо өдөр болгон зах ороод боломж авахгүй шүү дээ. Тэгэхээр яг нь миний нөгөө хичээл дээр заагаад байгаа юм чинь байхгүй. Вакуумын сайн машин авах хэрэгтэй. За би яг олон янзын машин байна. Би шагнартаа бол яг бас юм олж удах. Одоо энэ шинэ миний солонгос айгуусаа сүүл сайжруулсан. Ийм вакуумдаг, сордог, халаадаг юм машин байна. Халааш даардаг гэсэн үг одоо. Автоматар вакуумдаа сороод дараад гар аргаар сордог ч одоо машинууд байгаа шүү дээ. Ийм артефакт байгаа байхгүй. Тэрийг очиод авал та ийм нэг юм уут үүдэх шүү дээ. Ингээд соруултай. Тэр ч болно шүү. Тэг яг гоё зузааны зөв тааруулаад стейк хийнүү те одоо ихэнхдээ стейк зөвлөлтөө яа. Стейк гэдэг чинь яг нөгөө температурын хэмжээ тийм ээ температурын зөв тохируулж байгаа юм. Шинжээжийг халдагдуулахгүйгээр тийм ээ хангалттай юу гэдэг зөв хадгалаад хөлдөөхгүйгээр ялангуяа голчлаа. Хөлдөөж болно. Гэтэ хөлдөөхөр яадаг гэж шимс шүүсээ алдна. Удах тусмаа бас шинжээжэл нь алддаг. Шинэ хөлдөөч чинь Кельвиний хас 273 яриаггүй шүү дээ. Кельвиний ойлгогч яадаг вэ? Цельсийн хас 273 бүх молекул, атом молекул зогсдог, тасварлагддаг. Тэгээгүй л тохиолдол шүү дээ. Тэгээ ихэнх хөрөгч нэг хасах, хөлдөөч нь хасах нэг 18, өсрэл миний хөрөгч бол би хас 24-д тавьсан байгаа. Мууднаа. Нүдэн чинь зүгээр усны кристалл ингээд мөс болоод тийм ээ. Кристалжаад мөс болцсон болоод энэ тасварлцсан харагдаад байгаа чинь цаана тийм ээ. Муудах процесс, амьд тийм ээ. Энэ органик мөс чинь муудах процесс явагдана. Ногоо өлдөөхөр яадаг вүлээ. Тийм ээ. Гисгэхээр амьшиг болдог үстэй. Мах ч гэсэн тодорхой хэмжээнд яарнаа. Тийм ээ. Шим шүүс нь алднаа. Ойчдөг штеп мэдчихэж ингээд усчаад ирдэг штеп. Тэнгүүд яг стейк хийдэг зарчим чинь ингээд гадна талаас нь түлээд битүүмжлээд тийм ээ хийхдээ хадгалагтай цайлан тийм зөв вакуумдаа тэрийг зөв халаагаад температурыг тохируулаад бас хит удаан ч хит богино ч тийм ээ дотор шүүсийг алдагдахгүй шүүс нь дотор нь өөрт нь бодоход хит болохгүйгээр шим шүүстэй иддэг байхгүй. Тэгэхээр яг тэр чинь ингээд саний хэлсэн шим жижил чинь хүнийг эрүүлж үлнэ. Окей. За. Яг хөлдөөх хэрэг болно уу? Би одоо ажил дээр ингээд хөрөгчтэй, гэртээ хөрөгчтэй дахиад нэг бол 150 литрийн дахиад нэг хөлдөөгч байгаа. Гэтэ хөлдөөгч улам л бага хэрэгэлдэг болоод бас үлээд. Гэтэ хөлдөөгчөндөө хадгалах юм байна тий бас. Бүх юмыг шинээр хэрэгэлж чадахгүй байна Монгол тийм ээ. Тийм боломж үл хэцүү байна. Гэхдээ их махаа бол аль болохоор шинээр ингээд хэрэгэлж өөрөө сурч шанартаа зааж өгч байна. Тийм ээ. Окей. Ой заа. Арай л хитчлээ шүү өнөдөр. Яг гэхдээ ихнийж байхгүй дээ барахтай. Хор болохгүй шүү дээ. Баг юм. За. Докова харуулаач гинэ. Би ч амар олон доков байсан. Гэртээ нөгөө карман доков байгаа. Одоо энэ ажил дээр ингээд сольсоор байгаа хамгийн сүүлийн бүрэн смарт тийм ээ. Доков тавлсан. Тэр нь окей. Энэ би ч нөгөө Xiaomi-гийн хоббитэй юм. Смарт нараа. Яг давхар зөөврийн мөртлөө смарт хгүй. Тэгээ Wi-Fi толбочдог. Энэ юу утдаг тийм ээ. Уураар утж байгаа юм. Бейк хийж байгаа. Тийм ээ бейкер гэсэн үг тийм ээ. Steak and bake тохиолгоо ашиглацдаг. Тэгээ ингээ утагчтай доороо усыгээд өөрөө цэвэрлдэг, ариутгадаг. Тийм ээ. Бүр бууз одоо хүүхдтэй би нөгөө юу гэхгүй. Бууз мод цаашаа энд ийж өгöd аваа авчихдээ. Гэдэг шиг. Тэгээд дотор гэрэлтэй хоёр талаас халаадаг, агаараар шардаг бүх юм байна. Ингээ 4-in-1 гэдэг байхгүй. Өмнө нь айгүй олон юм хэрэгэлдэг байсан. Тэгээд ингээ ер нь бол юм тоног төхөөрөмжөө тэгээд энэ ашиглаж байгаа махыг ер нь бол зөв бэлтгэн гэдэг чиглэл тоног төхөөрөмжтэй мэдээл тийм ээ. Окей.
За одоос хоёрхан асуулт нэр л дуусгая. Дөрвөөс 5 сар үлдээ. Харин тийм ээ. Ингээд ялгуу манай ер нь бол яг энийг битгий буруугаар ойлгоор заяа. Энийг яваад үзэхээр судлаад үзэхээр илүү ойлгон заяа. Олон сар энэ идэх хийдэг юм чинь хөр хийж чаавас энэ ядруу суудын хийдэг юм баггүй юу? Жохон хөгжөөгөө дэдвүүцсэн муутай, махны технологи нь жохон муу те. Шинэ хүнс жохон багтай. Тэгээд юм ялангуяа тийм ээ. Ер нь бол тийм улсууд ингэ тийм бэлээ. Одоо ингэ бодоод үзтээ ингэ дандаа халуун байдаг. Хөрөгчгүй, за хөрөгчтэй мөртлөө дандаа халуун байдаг улсууд ч яа өглөөд юм бэлээ. Боломжтой хүмүүс нь шинэ мах иддэг байхгүй юу? Далаа мах байна уу тийм ээ, ийм мах байна уу? Энэ чинь их дасаглал шүү дээ. За гол санаа нь одоо юу гэмдэ бид нар яг ойлгох нь тийм байна. 4-4-өөс 5 сар зур хагас жилдээ идэхиндээ баг ингэ тас үлдэн мах гаргаж ирэл зороол ингээл те. Оо л ууч ингээл зороол үдээлгээ буцааж ирэл. Аль 90-ад онд 2000-ад онд намайг баг манай гэр бүл тийм л байсан. Ядуу боломжгүй амьдрал нь тийм байсан байхгүй юу? Одоо ч бид тэр сэтгэлээр яваад байгаа байхгүй юу? Тэр амьдралын чинь боломж жоохон дээшилсэн тоног хөрөмж байгаа бол битгий тийм нэг гурай амьдраарэ тийм ээ. Гурайн цаашаа зүгээр боломж нь байвал тэгээд айлхуу шинэ махыг зөв хэрэглэж зөв мэдлэг мэдээлэл сайжруулад сургалт мургалсан суунаа өөрсдөө судалнаа тийм ээ. Жог агсан төвшин байхгүй. Одоо яг бүр Европ, Америк шиг лаг байх болий тийм ээ. За ядаж ойрхон нөгөө Хонконг, Сингапур, Вьетнам, Таиландудаас бид нэг хоцроморгүй шүү дээ. Махны боловсруулах тийм ээ, хадгалах энэ хоол хүнсээ бэлтгэх юм мэдлэг мэдээлэл жоохон сайжруулахгүй бид чинь чааваас нэг гурил будаанаас дөнгөж гарч байгаа тийм ээ. Дөнгөж нэг сүүлийн нэг тийм ээ нэг 10 жил 2000 оноос хойш за 20 жил тийм ээ ингээд юм юу гэдэг нэг сонголттой болоод мөнгө төрөхтэй болоод амьдрал нь жоохон сайжирч шүү дээ чааваас тийм ээ. Үлдүүгээр нь докоон шалжуулах болохгүй. Температурын дээр маш сайн мэдлэг мэдээлэлтэй байж шүү нөхдөө сургалтын суугаад байгаа тийм ээ. Докоо удаанаар халаад их хэрэгтэй. Яг нөгөө микровейв байгаа шүү дээ. Яг микровейв арай өөр тийм ээ. Микровейв буюу одоо нөгөө хит богинолгооны зух байгаа шүү дээ. Тэр үл яг нөгөө дефрост юм уу тийм ээ. Хүлтүүг шууд ингээд зөөлдөг. 10-20 минутанд бол багийн одоо хүлтүү мах ингээд зөөллөд болгочдөг. Тэгээд араас нь болж яг докоо гэж босох юм. Тэгэхгүй бол яадаг нөгөө энгийн зүгээр дан халуунаар гаднаас ингээд хэр бүхэл мах чи голоосоо гисдэггүй байхгүй юу? Голдоо хийж байгаа хас 10 ид байгаа шүү дээ. Гадналаа юу гэдэг ингээд бүрчмэд. Тийм учраас яадаг температур хэмжигч зоож тийм ээ хэрэг гадаа шалж байгаа. Эсвэл заавал 24 цаг хөрөгчний дээр байлгаж нэг 2-6 градуст нь удаанаар гисгээд өгөх муудахгүй. Яагаад тэгэхээр ингээд махны муудаг температур чинь энгийн нэршил 6-аас тийш 8 градусаас дээш 60 градус дотор энэ хоёрын дунд удаан байх тусмаа махны муудах бактери үүсч хор үүсэх эрсдэл нь өндөр болт юм аа. Бактери юм уу элдв одоо нөгөө битүүд тийм ээ гадны битүүд үүрч амьдрах боломж нь бий болдог байхгүй юу? За дөрвөн үйл энэ дээр бас гоё point хэлсэн байна. Дөрвөн үйлэлтэй үйлэл болгон шинэ мах гоё биш шүү дээ. Тэ зөв ойлгож байна. Тэ. Гэхдээ ямар мах идэхгүй үдээсээ болно. Хүлдүү 4-5 сар хадгалсан сайн мах гэж баг худлах шүү дээ. Тэрний оронд тийм ээ жоохон тарга твэр муутаач гэсэн нэг юм шинэ мах идсэн баг дээр л гэж би үл хэлнэ. Энэ бол миний туршлагаар тэгж санагдсан яг уу. Миний л бодол шүү заа. Зүг хэрэгжилж чадах юм бол. Тэгээ лайв хадгална хадгалсанаас болтгоо. Дали юм асуучих гинөө. Юу ч хийсэн цөсхөөрөөд байх юм аа гинүү. Мэдгүй цээж хорсоод хэцүү юм. Манайхын нэг өөртөө ингэж худлаа онцлоод байна нөхдөө. Тэгээ нэг юм уламжлалтаа нэг цөсхөөр мөр нэг юм сони юм яриад. Яг уу тэгж ойлголт тийм зөвчөж байгаагүй буруу ч магадгүй. Тийм ээ. Гэхдээ юу ч хийсэн гэдэг чинь чи болохгүй мэдээд байгаа учраас ихэнхдээ над цээж хорсох ч юм уу эсвэл ходоо ч юм уу ч юм уу ямар нэг шалтгаан байгаа бодоод л хорсон хатах нэг үүдэн шүү дээ. Энэ бол цөсгөөс илүү ходоодтой илүү холбогдох илүү бөөр цөсний асуудал байж болно л доо. Тэр ихтэй нарийн онцлохгүй би бол одоо шууд ингэ хэлж чадахгүй. Харин тий Улаанбаатарт ер нь гоё сайхан мах хэцүү. Ер нь бол баг юм юу шүү дээ. Одоо баг лазаа үздэг шүү дээ.
Тэгэл яг өнөр та нар нэг гайгүй тийм ээ. Арай нэг жоох итгэдэг хүнээс авах гэж хийчихэ. Баталгаатай хангалттай их хэмжээнд ингээ өдөр болгон шин мах баталгаатай мах бол гардаг газар ховор байна уу. Тэгээд яг ийм арцаарч юм уу зарим нэг дийлхүүрүүд байгаа ч гэсэн тэд нар чинь бас бүх төрлийн махын хангалттай хэмжээнд юм тогтмол бас байхгүй. Үсрээл нэг юм ойны мах ч юм уу, хатуу мах ч юм уу тийм юм масын мах байгаад байдаг. Хөлдөөгтөө яг вакуумдаа хөлдөөвөл яг ер нь зарчим үед адилхан зэрэг. Гэтэ вакуумч юм бол ядаж үг юм бохирдох муудах одоо хугацааны уртсан. Яриа илүү удаан хатгалж болно, тийм ээ. Жишээ нь вакуумчул нэг би бол нэг сараас 2 сартаа бол мах бол харцсан гайг байгаад байдаг. Гэтэл хөлдөөвөл гисгэд заавал шим шүүсээ юмнууд алддаг. Тэр бол тодорхой хэмжээний алдаг гэх нэг борож 10-аас 20%, зарим тохиол 30-40% хүрдэг. Гэтэ тэн дээр баталгаатай судалсан тоо байхгүй. Гэтэ алддаг нь бол мэдээлэл ам чанар нугаас алдагдаад. За өнөөдөртөө ингэ дуусгая. Гол санаа нэг ойр тийм чинь банк ингэ ялангуяа юуны Москватай тухай